За би туршилтын журмаар нэг юм жоохон жоохон өрнүүд авчлаа. Хараа энэ цэцгийн өрн нь болохоор ийм юм бэ дотроо. Эннийх болохоор нэг ийм өрөө энэ доторх нь би задлаад ингээд ийм эннийх болохоор ийм өрөө байна. Тэгэд энийгээ болохоор энэ өрнүүдээ болохоор би одоо энэ чигээр нь энэ цаасандаа боогоод тэгээд хуурай сэрүүн газар хадгална. Тэгээд энэ навчнууд нь өөрөө хатаад тэгээд энэ өрнийх нь гадна талынх нь энэ ногоон уутнууд нь бүгд ингээд бор болоод сайхан хатаад тэгэд өр нь өөр аянд унчихна. Тэгээд өр нь ингээд өөр аяндаа ингээд унаад ирэхээр нь зэрэг энэ хальсын цэвэрлээд тэгэл хавар тарина да. За та бүхэн бас өвлийнхаа энэ цэцгнүүдийн үрийг аваад ингээд хатаач туршаарай гэд та бүхэндээ сонирхуулж байна. Иймэрхүү өрнүүд байт юм байна. Арай өрн ийм. Энийх болохоор ийм. Энийх болохоор ийм бэ. За та бүхэндээ амжилт хүсье.